Whoa, come together now. It's time to smile again. Here we are, you and me. We're gonna make it happen. Light the fire in our hands and reach up to the sky. Here we are, you and me. We're gonna fly away. Come on, let's have some fun and jump the jam. Really, you make it real. You and I are here for each other. Энэхүү арга хэмжээнд Дэлхийн 50 орны 2000 гаруй скаутууд Монголын 21 аймаг 9 дүүргийн 4000 орчим хүүхэд залуучууд нийтдээ 6000 оролцогчид оролцох болно. Капуд бид нар жимрийг зочноор оролцоно. Journey together before we know it. The more we meet, the more we grow. It's fears of friendship and love we all need to make it through. Whoa, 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 whoa. Come together now, it's time to smile again. Та нар Джеймригийн нээлт талтанд оролцож үзнэ үү? Яг л Олимпийн нээлт талтанд оролцож байгаа юм шиг үнэхээр гоё мэдрэмж өгдөг. Та бүхэн ч гэсэндээ ирж надтай зүг энэ сайхан бүхнийг өдрөөрээ. Come on, let's have some fun and jump the jam. We can make it real. Аз намхан талын жамбри гэдэг бол спортоор азийн тоглолт юм. Түүнээс ч илүү. Never ever gonna let the color that we were fade away. Аз намхан талын бүсийн жамбрид оролцогч скаутууд болон хүүхдүүд нь скаутын хөдөлгөөн анх үүссэн түүнийг харуулсан скаут цогцлбор төв, өөрсдийн хүч чадал, ахвал самба, эр зоригийг шалгасан адал явдал цогцлбор төв, орчин үеийн шинжлэх ухааны дэвшилтүүдтэй танилцах шинжлэх ухаан цогцлбор төв, мөн өөрсдөө нийгмийн амьдралд оролцуулах нийгмийн хөгжлийн цогцлбор төв болон Монгол орны нэрийн уудас болсон нүүдэлчин соёлын цогцлбор төвүүдээр 7 өдрийн турш аялах болно. Энэхүү жимрийн зохион байгуулах үйл ажиллагаанд 1000 гаруй насан туршид болон сайн дурынхан ажилт холно. Та ямар орны хэлээр ярьж чадах вэ? Дэлхийн 50 орны 2000-аад скауттай та тухайн орны хэн хэлээр ярих боломжтой? In 2017, 2017-онд Монгол дуулцгаая! Бүгдэд бидний хөгжлийн талбар бол жэмри. Бүгдээрээ жэмри дээр уулзцгаая. Нүүдэлчдийн зүгт өрөөтэй Аз намхан талын бүсийн жэмбригээр хүүхд залуучуудынхаа өнөөдрийн хөгжлийг бид нар дэлхийн ертөнцид танилцуулж чадна. Түүнээс гадна нүүдэлчин соёлын өвөө болон өнөөгийн Монголын хөгжлийг дэлхийн ертөнцид өөр өнцгөөс харуулж чадна гэдэгт итгэлтэй байна. Орон орны скаутуудын онцлон уулз газар Джембори. Манай орчин нь Австрали, Солонгос, Энэтхэр, Английн хүмүүстэй. Бид нар хамтдаа тоглож, хамтдаа хоолож хөтлөйддөг. Бид ч бас тэнд байх болно.